За massive гэдгийг монголоор хүснэгт англиар array гэж ойлгож олноо. За энэ нь болохоор тодорхой урттай өөрөөр хэлэх юм бол хідэн одоо ширхэг элементтэй байх вэ гэдг нь маш тодорхой байна гэсэн үг. За ижил төрлийн элементүүдээс бүрдэнэ. Энэ нь болохоор зөвхөн одоо нэг л төрлийг байна гэсэн үг. Одоо зөвхөн бүхэл тоо, зөвхөн бутархай тоо эсвэл одоо тэмдэгт мөр ч юм уу тийм. Эдгээр нь хоорондоо холилдож болохгүй гэсэн үг. Одоо нэг хүснэгтэд бутархай болон бүхэл тооны төрлийн хоёр элемент байж болохгүй гэсэн үг. За, үнийг кодын бичгтээ байднаар array type буюу жишээлх юм бол integer гээд бүхэл тоо авдаг байх юм бол зөвхөн одоо int гэж бичнэ гэсэн үг. За, дараа нь array name буюу одоо өөрөө хүссэн өгмөр байгаа нэрээ өгч болно. Жишээлбэл энэ чи r гэдэг ингээд зүгээр товчон дээр өгсөн байна. Дараа нь энэ дөрвөлжин хаалтын дотор array length буюу хэдэн элементтэй байх вэ гэдгийг хэлж өгнө гэсэн үг. За, энэ жишээн дээр 5 элементтэй байна гэсэн байна. За, энэ мөрийг манай код дээр одоо ажиллаж дуусны дараа бид нар юу гэж ойлгох вэ гэхээр зөвхөн одоо бүх элементүүд нь бүхэл тооны утга авдаг 5 ширхэг одоо хайрцагтай болчлоо гэж төсөөлж олно гэсэн үг. За, дараагийн зүйл нь болохоор программчлалд бид нар аль хэв зүйлийг дугаарлахдаа эсвэл тоолохдоо тгээс эхэлж одоо дугаарладаг. Тэгээд тэг 1 2 3 гэж явна гэсэн үг. Тэгэхээр энэ array буюу энэ хүснэгтэнд бид нар одоо дугаар одоо тэддэг элемент гэж тоолохдоо бид нар дандаа тгээс эхэлнэ гэсэн үг. Жишээлхэн бол хамгийн ихнийх байх байтал энэ тэгдэг элементт нь бид нар 10-ыг өгнө ч гэдэм үү, тэ. За, дараа нь нэгдэг элементт нь 20-ыг, тэгээд хоёр дахь элементт нь 30-ыг, тэ. Энэ чинь 3 дахь элемент байгаа шүү дээ. Гэхдээ бид нар 2 гэж дугаарлаж байна гэсэн үг. За, энэ утгууд нь болохоор бүхэлл байх юм бол ямар ч хамаг утга байж болно. За, энд зүгээр жишээ олгоод жоохон өсөх дарааллаар ирэн бэлдсэн энэ тоонууд өгсөн байна. За, тэгэхээр хамгийн сүүлийн элемент нь болохоор дөрөвдөх индекс дээр 50 гэсэн утгатай элемент байна. Хэдийгээр энэ дөрөвдөх индекс гэсэндээ энэ чинь одоо тгээс дугаарлсан учраас нийтдээ 5 элемент байгаа гэсэн үг. За, энийг бүгдээрээ нэг зурган хэлбэрээр харъя гэх юм бол энд байна. Энэ ногооныг харах юм бол 5 ширхэг элементтэй байгаа. 10, 20, 30, 40, 50 гэдэг ингээд одоо ингээд байрлалсан тэгэнгүүтлээ яг нөгөө бицэн ходоор ингээд байрлалсан байгаа. За, 3 дахь индекс дээр байгаа элементийн утга нь 40 байна гэж тий. Тэгэхээр энэ чинь тэг 1 2 3 дахь элементийн индекс дээр байгаа энэ элементийн утга нь 40 байна гэд. За, ингээд өгсөн байлаа. За, хэрвээ илүү ихийг мэдмээр ах юм бол array гэдэг энэ хүснэгт гэдэг зүйл маань санах хойн хайген дээр хадгалагддаг байгаа. За, хадгалагдахдаа энэ хүснэгтийн элементүүд ямар төрөлтэй байгаагаас хамаарад янз янзын хэмжээтэй хадгалагдана. За, жишээ нь хэрвээ бид нар integer буюу бүхэл тоог санах хойд одоо хадгалах юм бол энэ нь 1 тооны хувьд 4 байт байгаа. char буюу тэмдэгт одоо нэг ширхэг л тэмдэгт байх юм бол энийг 1 байтанд хадгалдаг гэсэн үг. За, бид нар энд харах юм бол хамгийн ихний хаяг нь 1024 гэдэг дээр энэ 10 гэсэн тоог хадгалж эхэллээ гэж бодъё. Тэгвэл 4 байт юм чинь 24, 25, 26, 27-г оруулаад энэ 4 ширхэг байтыг эзэлж байгаа гэсэн үг. Тэгвэл дараагийнх нь хамгийн сул байгаа нь 1028-аас эхэллээ шүү дээ. Тийм учраас энэ 20 гэсэн утгатай элемент нь 28 дээрээс эхлүүлээд 31 хүртэл хадгалагдана. Тэгээд 32-оос 35 хүртэл гээд ингээд хамгийн сүүлд нь 40-с 43-ыг хүртэл энэ хүснэгт элементүүд санахад ийм хайган дээр байрлаж байгаа гэсэн үг. За, арай нэг өгөгдлийн төрөл нь өөр юм хүснэгтэн дээр жишээ авъя. За, бид нар юм sports гэд спортын одоо төрлүүдийг хадгалдаг юм хүснэгт байлаа. 5 элементтэй юм байна. Харин санахон одоо энэ хаяг нь харьцангуй өөр байгаа. Энд 1000, 1005 гэд нэмэгдэж байгаа танууд нь 5, 6, 7, 8 гэд өөр өөрөөр нэмэгдэж байна. За, жишээлх юм бол тэгдэх индекс дээр golf, hockey, football, cricket, shooting гэд ингэ тгээс доошо 4 хүртэл ингэ дугаарлагдаад нэмэгдсэн байна.
За өмнө хэлсэнчлэн char буюу тэмдэгт маань нэг л байтыг эзэлдэг. Тэгэхээр за хамгийн ихэнд golf гэдэг үг байлаа. Энэ golf гэдэг үг нь дөрөв үсгтэй байна. Тэгвэл энэ ч одоо ер нь дөрөв байтыг эзэлнэ гэсэн үг шүү дээ. За тэгэхээр хамгийн ихний хаяг нь 1000 байлаа гэж бодъё. Тэгвэл энэ дээр G, O гэдэг нь 1001 дээр, L гэдэг нь 1002 дээр, F гэдэг нь 1003 дээр. За гэтэл энэ болохоор нэг энэ үг энэ одоо дуусгах байгааг тэмдэглээд энэ тэмдэгт ороод ирсэн. Тэгэхээр 1000 ингээд 4 болчихж байгаа. Гэхдээ гол санаа нь болохоор char гэдэг маань нэг л байтыг эзэлдэг учраас одоо энэ нэг ширхэг тэмдэгт болгон дандаа нэг нэг байт дээр хаягн дээр ингээд байгаа гэсэн. Тэгэхээр 1000-аас 1004 хүртэл golf гэдэг үг хадгалагдаад 1005-аас 1011 хүртэл hockey гэдэг үг хадгалагдах гих зэргээр бид нэр энэ хүснэгтийн элементүүдийг санах хойд яаж ямар хаягн дээр хадгалагддгийг мэдэж болох нэ.